Ямар нэгэн хүнтэй харьцаж гин үү ч юм уу те. Тэр нэг юм аймагт эсвэл нэг өдөр дагаж явна. Хинтээ уулзж гин, хаагуур явж гин. Компани захирал Мөнгөтэй. мөнгөтэй. Би ч гэсэн тэрийг л бодож байна да. Юу юм бэ? Миний бодож байгаагүй. Тийм штэ. Тэнэгтэй байгаа юм дураг. Үгүй. Хай. Жижигэн. Ундрал байна. За бид хоёр өнөөдөр Unitel-ийн Jenga тоглохоор яг одоо энд ирсэн байна. Тэгээд амжилт найз минь. Амжилт хүсье. За хэн нэхлэх үү? Гин эхлэх хүмүүс нэг амар тийм ялгаатай юу? Ялгаатай штэ. Хамгийн ихний алхмыг хийн штэ. За хайч чулуу дав. Хайч чулуу дав. Хайч чулуу дав. Хайч чулуу дав. Хэ хэ. Хэрвээ чи үл үзэгдэгч болвол хамгийн түрүүнд юу хийх вэ гинэ? Крашийнхаа гэрт нь очиод. Тэгээд аа ямар нэгэн хүнтэй харьцаж гин үү ч юм уу те. Тэр нэг юм аймагт эсвэл нэг өдөр дагаж явна. Хинтээ уулзж гин, хаагуур явж гин. Үйлдлийн хянах Тэгээ юм. үйлдлийн хин. Яа. Ганц мэдэх боломж байхгүй тэр чинь. Цэц. За ингээд авчихъя. Хамгийн сүүлд Google-ээс юу гэж хайсан бэ гинэ? За үнэ л шүү. Яна. Аа, оо яна. Ийм жүжигчин хайсан байна. Автор киноны гол дүрийн залууг хайсан байна. Автор үзсэн юм уу чи? Үзчихсэн чи үзэж байгаагүй юм уу? Тий. Залуу хайсан байна. Яна. Дуу баясан. Тухтай. За байж харъя. Миний өгний нэг хөх. За тоглосон юм да. Би энийг авчиг гэсэн чинь. Бас. Болчих л да энэ. Хүй. Хүй. Яа. Ва? А? Гурван савхыг яаж хугалахгүйгээр дөрв болгох вэ гинэ? Наа. Гурван савхыг хугалахгүйгээр дөрв болгоно. Тэг ингээ гурван савх шүү дээ. Тэг ингээ гурван савх байна. Тэг ингээ хугалахгүйгээр дөрв болгоно. Чиний асуулт шүү дээ. Чи өөрөө. Гурван савхыг яаж хугалахгүйгээр дөрв болгох вэ гинэ? Ингээд нийлүүлээд явах юм болов уу? Дөрвийн тоо үүсгэх юм болов уу? Тэг ингээд нэг юм нөгөө гурваараа дөрвийн тоо үүсгэнэ л гэж бодож байна. Ее. Үгүй наа чи ингэтгэр чи хоёул нэг юм дээр тогтчих юм шүү. Тэгэхээр гоё юм шүү тэгээд. Аа юу гэсэн үг юм бэ нэ? Үгүй энэ угаасаа ингээд энэ дээр тогтоогүй байна. Энэ амар сул юм. Крашта сэтгэлээ илчилж хамттай гэдгээ хэлж байсан уу? Үгүй бол одоо хэлнэ үү нэ? Хэлжсэн би бүр бид дөрөв бүр крашта зориулж бичлэг хийжсэн YouTube дээр. Тэ? Тэ. Тэр. Чи юу ч хэлж илаа? Би бүр би би юм хэлэхгүйгээр зүгээр идлүү. Яалаа. Юу ч гэсэн гэтээ түн мэдчихэж байгаа юм шүү дээ. Гэтэ одоо чиний краш чи өөрчлөгдсөн юм сте. Чамд одоо энэ краш гэж байдаг юм бэ байгаа юм уу? Дундрал AMC крашлдаг гэсэн. Тэгээд нэг яалаа. Одоо л хайртай мэртэй гэсэн болов уу? Тэгээ одоо тэгээд тийм ээ. Чи одоо гэтэ краштай юм уу? Байхгүй шүү дээ. Одоо хин нэг нэг ингээ хэлэх үг байхгүй юм чамд? Байхгүй. Мэр уйтгартай амьдралтай бас. Тийм ээ тийм байхгүй. Би бол тэгсэн чинь краша даган маган гэж байгаа чинь чи одоо. Би өөрөө жоохон юм саллалаад байна уу? Йоо. Яа яа. Худалч хүн ямар байх ёстой вэ гэнэ юу? Надаа ягаад заавал ийм ч хүн нэг юм худалч хүн ямар байх ёстой? Худалч хүн ичих нүрг байх ёстой. Аа тэгш. Худалч хүн худлаа ярьдаг байх ёстой. Зөв. Нөгөө худлаа ирсэн юм а дараа нь санджаах хэрэгтэй юм байна л да. Яагаад? Тэгчиж дараа нь ингээ худлаа. Тийм шүү дээ. Санахгүй ч яж болно. Тэр хүний хувь өөрийнх нь л юу штэ. Үгүй ээ, санджаах ёстой шүү дээ. Тийм гэж юу? Тийм ээ. Тийм биз дээ. Барьж та. $9900 төгрөгөөр цэнэглээд юу авах боломжтой вэ? 9900 төгрөгөөр цэнэглээд энэ оныг дуустал хязгааргүй ашиглах дата ирэх болон iPhone 14 Plus-ын эзэн болох боломжтой. Баярлалаа. Найз нуттай болчихжээ. Йоо, ямар хэцүү юм бэ те. Ваа. Та чинь бас юм юм да айгүй ивтэй. Дуртай киноныхоо гол дүр нь болж амьдрна гэвэл ямар кинонд үүрд үлдэх вэ гинэ? Монгол кино. Үгүй үгүй үгүй. Юу. Тэгээл солонгос кино хэрцтэй. Энэ надад ярьж байгаа миний боломж. Гоё хайрын залуу нь гоё ямар кино гэвлээ. Гоё залуутай кино. Паксүүжин, за Паксүүжинээс бодонгууд Кимнэр. зэ баян. Тэгээ залуу нь бас баян. Тийм ээ тийм. Ким нарийн бичгийн гол дүрийн эмэгтэйд нь тоглоно. Залуу нь Паксүүжин, тэгээ дээрээс нь компани захирал Мөнгөтэй. мөнгөтэй. Царайлаг. Романтик тийм. Oh my god. Ямар ч юм бэ. Хичээгээрээ. Яа, чип төрж бас л те. Сонин болгож шүү бас л. Зомбигийн дайралтанд өртвөл хамгийн түрүүнд сонгох зэвсэг юу байсан бэ? Буу. Ийм нөгөө амар олноор шүршиж бууддаг буу. Нүцгэн гараар үзгүй. Баарахгүй шүү. Гараар орж байгаа л ирэнгүүт. Зохиол. За за. Э э э Зүүдэлж байсан хамгийн хачин зүүд гинэ. Хачин ч байх үгүй. Нөгөө нэг юу яадаг штэ. Ямар ч тийм нөгөө нэг юм танихгүй залууг нэг зүүдэнд харж ирсэн үү? Үгүй. Би энэ тэгж ирсэн хийм болоо. Эсвэл энэ тэнд харсан болоо. Нэг тийм би нэг энэ ийш ороод баахан нэг залуу л ирсэн болчлоо тий. За За яах вэ? За зүгээр дээ. Бас лутгыг алдагдуул жишээ тоглоомын хоёлаа. Хамгийн сүүлд хиний Facebook, Instagram руу орсон бэ гинэ. Instagram руу н орсон гэсэн чи би Vгийн Instagram руу орсон байна. Би гэж юм. BTS-ийн V. Өө. Easy easy. Бид хоёр болохоор энэ тоглоомны рекордыг эвдсэн амжилттай оролцогчд боллоо. Баяр хүргэе бас тий. Баяр хүргэе. Бас хамтлагийнхаа нэр нүрийг бас ингээд өдий зүрхт авч явсан. Баяр хүргэе найзаа. Сайн ажиллаа. Баярлалаа. Тэр нөгөө нэг гоё орсны бас энийг бас нурж байгааг хармаар байгаа байхгүй гоё унгаачих. За за. 1 2 3. Дэлхийс өнөхөд нэг өдөр үлджээ. Шууд асуулт. Дэлхийс өнөхөд нэг өдөр үлджээ. Та хоёр хамгийн сүүлийн удаа хамтдаа юу их байсан бэ? Хоёлаа юу их вэ? Дэлхийс өнөхөд нэг өдөр үлджээ. Нэг өдөр шүү дээ найзаа. Бод. Найз нь бол тэгэл нөгөөдгөр нь хариулчих гэдэг юм. Тэгэхээр ногоо ээжээ. Би ч гэсэн тэрийг л бодож байна да. Юу юм бэ? Миний бодож байгаагүй. Тийм шүү дээ. Тэнхээд байгаа юм дурак. Үгүй. Юу юм? За за тэгэхээр та хоёр хамгийн сүүлийн удаа хамтдаа юу их байсан бэ? Тэгэл Бүгд нэгтэд болдгоо юм. За за ингээд ер нь бол дуусах цаг нь болсон юм шиг байна. Найз юм амнаас хэтэрхий буруу юм ярих гэдэг. Тэгээд бид нартай хамт байсан. Баярлалаа. баярлаа. Баяртай.